2006 оны 6 дугаар сарын 19-ний өдөр Тасхийг цагдаагийн ерхий газрын даргын 261 дугаар тушаалаар цагдаагийн Тасхийг сум дундын цагдаагийн хэлс болгон өргөжүүлж Төв аймгийн баруун чиглэлийн 7 сум буюу Заамар, Лүн, Баянханга, Эрдэнэсанд, Өндөр Ширээ, Цээл, Угтаал цайдам сумдын эрүүгийн болон хэв журмын нөхцөл байдлыг хариуцсан ажиллаж гэмт хэрэгтэй тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах үндсэн суурь нь бүрджээ. Тус хэлтсэнд байгуулагдсан цагаасан уул уурхайн томоохон бүс нутаг болох Заамар сумын хайлаас 3 дугаар багийн төвд аймгийн төвөөс 270 км, сумын төвөөс баруун хойш 40 км зайд үйл ажиллагаа явуулж байна. Хариуцсан сумд нийт 15,053 км квадрат хавтгай газар нутаг, 21,000 орчим хүн амтай, 28 багтай, газар тариалан мал аж ахуй хөгжсөн, газар нутгийн хувьд Алтан, Нүүрс, Цагаан мөнгөний нөөц бүхий орд газруудтай бөгөөд Тус аймгийн Заамар сум нь уул уурхайн ашигт малтмлын орд газруудыг хамарсан Монгол улсын уул уурхайн томоохон бүс нутагт тооцогддог. Бүтэц зохион байгуулалт. Төв аймаг дэх цагдаагийн газрын Заамар сум дэх сум дундын цагдаагийн хэлтс нь Мөрдөн байцаа хэсэг, нийтийн хэв журам хамгаалах хэсэг гэсэн хоёр хэсэгтэй. Цагдаагийн ерхий газрын даргын 2017 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн 135 дугаар тушаалаар нийт 59 албан хаагчийн орон тоотойгоор батлагдсанаас одоо цагдаагийн зохицуулагч 1, эргүүлийн цагдаа 1, мэдээлэл хүлээн авах цагдаа 1, цагдаагийн жолооч 2, нийт 5 орон тоо дутуу ажиллаж орон тооны нөхөн хангалт 91.5% байна. Гэмт хэрэгтэй тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр зохион байгуулсан ажил арга хэмжээ. Заамар сум дэх сум дундын цагдаагийн хэлтс нь 2020 онд иргэдэд байгууллага аж ахуй нэгжээс гэмт хэргийн шинжтэй 334 гомдол мэдээлэл авч ажилласан нь урьд оны мөн үеэс 6 нэгжээр буюу 1.7% өссөн. Зөрчлийн шинжтэй 828 гомдол мэдээлэл авч шалгасан нь урьд оны мөн үеэс 17 нэгжээр буюу 1.6% өссөн үзүүлэлттэй байна. Нийт 154 гэмт хэрэг бүртгэгдэж өмнө оны мөн үетэй харьцуулахад 21 нэгжээр буюу 11.5% өссөн. Зөрчил 830 бүртгэгдсэн байна. Зөрчил гаргасан 209 иргэнийг шийтгэлийн хуудасаар 3,350,000 төгрөгөөр, бэлэн бус торгуулийн машинаар 309 жолоочийг 99,630,000 төгрөгөөр торгож, согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 242 жолоочийг илрүүлж, тээврийн хэрэгсэл жолоодох эрх хасж 94 сая төгрөгөөр торгож, захиргааны журмаар 147 иргэн баримтлагдсанаас үүнээс 48 иргэнийг гэр бүлийн хүчирхийллийн улмаас 7-оос 30 өдрийн хугацаагаар баримтлах шийтгэл ноогдуулах арга хэмжээ авч ажилласан байна. 2020 оны хэргийн илрүүлэлт 55.5% байгаа нь урьд оны мөн үетэй харьцуулахад 6.3% өссөн үзүүлэлттэй байна. Хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтын шатанд гэмт хэргийн улмаас 1094.1 сая төгрөгийг хохирол учирснаас 676.5 сая төгрөгийн хохирлыг нөхөн төлөвлөж 61.8% байгаа нь урьд оны мөн үетэй харьцуулахад 31.1% өссөн үзүүлэлттэй байна. 78.1 сая төгрөгийн эд хөрөнгийг битүүмжлэн ажилласан байна. Мөрдөн байцаах хэсгээс хийсэн ажлын талаар. Мөрдөн байцаах хэсэг нь 2020 онд гэмт хэргийн шинжтэй 74 гомдол мэдээлэл хүлээн авч ажилласнаас 34 гомдол мэдээллийг хэрэг бүртгэлийн болон мөрдөн байцаалтын хэрэг нээх, 36 гомдол мэдээллийг хэрэг бүртгэлийн хэрэг нээхээс татгалзаж 4 гомдол мэдээллийг харьяаллын дагуу шилжүүлэн шалгаж шийдвэрлэсэн. Нийт 106 холбогдогчтой 141 хэрэгээс 101 холбогдогчтой 96 хэргийг шүүгэж шилжүүлэх саналтай, 31 хэргийг хаах саналтай прокурорт шилжүүлж, 4 хэргийг нэгтгэж, 5 хэргийг харьяаллын дагуу шилжүүлэн нийт 131 хэрэг буюу 93%-ийг шийдвэрлэсэн байна. Одоогоор үлдэгдэл 4 холбогдогчтой 5 хэргийн үлдэгдэлтэй байна. Эрүүгийн цагдаагийн чиглэлээр. Эрүүгийн цагдаагийн чиглэлээр 2020 онд нийт 251 гомдол мэдээлэл хүлээн авч шалгаснаас 98 материалд хэрэг бүртгэлийн хэрэг нээж, 152 материалыг гэмт хэргийн шинжгүй үндслээр татгалзаж, 1 гомдол мэдээллийг харьяаллын дагуу шилжүүлж, одоо 9 гомдол мэдээллийн үлдэгдэлтэй байна. Нийт 223 хэрэг шалгаснаас 41 хэргийг яллагдагчаар татах саналтай шилжүүлж, 94 хэргийг хааж, 1 хэргийг харьяаллын дагуу шилжүүлж, 10 хэргийг нэгтгэж шийдвэрлэсэн байна. Гүйцэтгэх ажлын шугамаар нийт 402 мэдээлэл авч 97 шилжүүлэх материалаар 402,749,521 төгрөгийн хохиролтой, 118 холбогдогчтой 97 гэмт хэргийг илрүүлэн мөрдөн байцаах тасагт шилжүүлсэн байна. Эрен сурвалжлагдж байсан оршин суугаа газраас алга болсон хүн 3, оргидол этгээд 3, гэмт хэрэгт сэрдэгдсэн этгээд 3, тээврийн хэрэгсэл 1, гал зэвсэг 1, мал амтны 45-ыг тус олж тогтоон, бусад төв орон нутгийн цагдаагийн газар хэлтсээс эрен сурвалжлалт зарлагдсан оргидол 5,
гэмт хэрэгт сэрдэгдсэн этгээд 12-ыг олж тогтоон холбогдох албан хаагчид хүлээлгэн өгч ажилласан. Жижүүрийн шуурхай удирдлагын чиглэлээр 2020 онд жижүүрийн шуурхай албанд иргэд аж ахуйн нэгж байгууллагаас ирүүлсэн гэмт хэргийн шинжтэй 217, зөрчлийн шинжтэй 673, эрен сурвалжлалт болон зарлан мэдээллийн шинжтэй 77, нийт 967 гомдол мэдээллийг хүлээн авсан. Тус хэсгийн албан хаагчид нийт 362 удаа 8688 хүн цагийн үүрэг гүйцэтгэж мэдээлэл хүлээн авч, жижүүрийн цагдаа нар 24 цагаар нийт 319 удаа 7656 хүн цагийн үүрэг гүйцэтгэх хугацаанд гэмт хэргийн шинжтэй 217, зөрчлийн шинжтэй 673, эрен сурвалжлалт болон зарлан мэдээллийн шинжтэй 77, нийт 967 гомдол мэдээллийг хүлээн авсан. Нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр 2020 онд гудамж талбай олон нийтийн газруудад эргүүл шалгалтыг өдөр оройн цагуудад 6-аас 8 цагаар 2 чиглэлд 4 албан хаагч давхарсан тоогоор 1248 үүрэг гүйцэтгэн ажиллаж байна. Гудамж талбай олон нийтийн газар ариг согтууруулах ундааны зүйл ууж хэрэглэж биеийн авч явах чадваргүй 241 иргэнийг ар гэр асран хамгаалагчид нь хүлээлгэн өгч зөрчил гаргасан болон дуудлагаар одсон үедээ 167 иргэнийг цагдаагийн хэлцээний жижүүрт хүлээлгэн өгч арга хэмжээ авсан. Зар дахал бүртгэгдсэнтэй холбоотойгоор 19 албан хаагч 496 цагийн хамгаалалтын үүрэг гүйцэтгсэн. Улсын хурлын 2020 оны ээлжид сонгуульд аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн хамгаалтад 15 албан хаагч санал авах байранд хамгаалалтын үүрэг гүйцэтгсэн. Хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр 2020 онд хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой 103 дуудлага мэдээллийг хүлээн авснаас гэмт хэргийн шинжтэй 38, зөрчлийн шинжтэй 64, ослыг хялбаршуулсан журмаар материалжуулан шалгаж шийдвэрлсэн байна. Зам тээврийн осны улмаас 13 хүн нас барж 46 хүн хүнд хөнгөн хэлбэрээр гэмтсэн байна. Нийт бүрдэгдсэн дуудлага мэдээллийг урд оны мөн үетэй харьцуулахад 22%-аар буурсан. Нас барсан хүний тоо 7 нэгжээр буюу 35% буурсан. Гэмтсэн хүний тоо 46 нэгжээр буюу 51%-аар буурсан үзүүлэлттэй байна. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 242 зөрчлийг илрүүлэн тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг 1 жилээр хасч 242 иргэнийг 96 сая 800 мянган төгрөгөөр торгосон. Тээврийн хэрэгслийг эрэхгүй үедээ согтуугаар жолоодсон 89 жолооч зөрчил гаргаж арга хэмжээ агуулсан нь урд оны мөн үетэй харьцуулахад 72%-аар өссөн үзүүлэлттэй. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр нийт гэмт хэрэгээс дийлэнх бүртгэгддэг гэмт хэрэг, өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг 82 бүртгэгдсэн нь урд оны мөн үетэй харьцуулахад 29 нэгжээр буюу 35.3%-аар, хүний эрүүл мэнд, алдашгүй байдлын эсрэг гэмт хэрэг 54, урд оны мөн үетэй харьцуулахад 4 нэгжээр буюу 7.4%-аар, хөдөлгөөний аюулгүй байдал, тээврийн хэрэгсэл ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэг 18 бүртгэгдсэн нь урд оны мөн үетэй харьцуулахад 1 нэгжээр буюу 5.5%-аар өссөн байна. Бусад төрлийн гэмт хэрэг урд оны мөн үетэй харьцуулахад тодорхой хуваар буурсан үзүүлэлттэй харагдаж байгаа нь эерэг үзүүлэлт болж байна. Хариуцсан сумын нутаг дэвсгэрт шинээр батлагдсан хуулиуд болон бусад хууль тогтоомжийг иргэдэд таниулах, иргэдийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх чиглэлийн ажлыг сумдын хэсгийн төлөөлөгч, цагдаа, хууль эрх зүйн ажилтан нарт сурвал зохион байгуулан ажилласан. Цагдаагийн хэлцээс гэмт хэрэг зөрчлийг бууруулах чиглэлээр нэгдсэн 7, хэсэгжилсэн 9 арга хэмжээ аян 2-ыг зохион байгуулснаар гудамж талбайд үйлдэгдсэн гэмт хэрэг урд оны мөн үеэс 27%-аар буурсан үзүүлэлттэй байна. Гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх чиглэлээр гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр хариуцсан 7 сумдын ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг, мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх зорилгоор 862 сурагчдад сургалт зохион байгуулсан. Давхарцсан тоогоор 1200 хүүхдэд хүүхдийн төлөвшөл, гэр бүлд эцэг эхийн оролцоо, санамж, сэрэмжлүүлэг тарааж ажилласан. Нэгдсэн болон хэсэгжилсэн арга хэмжээнүүдийг хариуцсан сумдад зохион байгуулж, арга хэмжээний хүрээнд хийсэн ажлын танилцуулгыг цагдаагийн газарт хүргүүлсэн. Гэр бүлийн хүчирхийллийн хамтарсан баг гэр бүл салснаар хүүхэд ямар ч зам руу халтарч болно. Уур хилэнгээр биш, ухаарал дэвчээрээр ял. Хүчирхийллээс хүчирхийлэгч төрдөг зэрэг зураг тууцуудыг 4 сумын 57 аж ахуй нэгж, ерөнхий боловсролын сургууль, мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, сумын тамгийн газар, эрүүл мэндийн төвүүдэд байршуулсан.
сайван амьдралын төлөө хамтдаа